Юуг мэдэж, юуг ухахыг хүснэ үү? Бүр нь сайхан хар нүхийг харсан. Хар нүх гэж ер нь юу вэ? Учиртай надад. Хар нүх үү? Хар нүх гэдэг чинь харанхуй гэсэн үг. Харанхуйд нэвтрэхийг хүссэн. Хар нүхийг хардаг. Харанхуй өөрөө бас л нэг ор шүү. Гэрлийн нөгөө талд гэрлэлийг харсан бол харанхуйг бас харна. Гэрлийг эрж олсон бол харанхуйг бас эрж олдог. Эрж олоод яах юм гэж үү? Харанхуйд бас л хайр байдаг. Бүх зүйл хоёр талтай. Бүх зүйлийн мөн чанарыг шинжиж чадна. Агуу бүхэн энгийн байдгийг. Амжилт чиний дотор байдгийг. Байгаа бүхэн чинь энэ биеийн дотор чинь бүгд байдгийг. Хүн болгон. Бүх зүйл өөр байх байлаа. Гэхдээ хурдан явж. Тэдний хөгжил хурдан явж. Энэ л цаг хугацаанд. Өөр бусдаар цаг хугацаа байхгүй. Бухимдлаа таних. Ухааны мунхгийг таних. Ураг удмаа таних. Уулсаа хайрлах. Угсаа гарвалаа мэдэх. Бусд нь бурангуй нийгмийн үзэл суртал. Бусдыг мунхруулах гэсэн санаа сэдэл. Бусдаар юу ч биш. Авах уу охин минь? Та тэвсэн. Ухаан зарж уураг тархи руу орж байгаа. Ураг удмын уг үндэс бүхэн чинь дотор. Туяхан замд тэвнэ. Ухаан урт ургийн нэгэн гал чамд хийдсэн талархаж. Бүгд талархъя. Охин нь цаашид юу хийж бүтээх вэ? Үйлс олон байна. Үйлэндээ шандаад дуусгахдаа үгийн зөрөгтэй дараагийн ажил. Үүл нь яагаад удаашраад байгааг ухаар. Бүү яар мэдрэмжээ. Мэдрэмж чинь чамд бүхнийг хэлж дагуулan яв. Иргэдийн үг мэдрэмжээс зөрдөг..